За, манай Алтан Ерөөс аяллаа маань хамгийн одоо сүүлийн уул маань бол Хархираа нурууны ноён оргил, мөст оргил маань байсан. За, бид тэгээд Дэглий зугаа Олимп хайрхнуудын base camp-ээс маргааш өглөө нь хөдлөөд хотор шанарын уурхаа дамжаад Улаангумаас бас хүнсээ базаагаад, бензин дос газа цэнгэлж аваад мөс тайрхныхаа бэл рүү хөдөлсөн. Тэгэл яг Улаангум дээр яг хөдлөөл уртлынх нь жижигхэн голыг гаргасан чинь машин маань дотор нь суудсан. Тэгэл тэр ороод шууд тэндээ хонхоор болоод хажуудлын зуслангийн айлууд руу хүмүүс маань майхан сав авчиж хажууд нь буугаал. За, Улаангумд машин эвдэрсэн айл тоногч байна. За, энэ хүн уурсан байгаа бол та шүү. Яаж байгаа юм бол сая? Жохон батсан дээр хөдөлчихлээ. Ой, сайхан гоц дэвсэл онцч юм шүү дээ. Засрынхаа газрыг олоод нөгөө машин тэргээ янзлах гэж тэнд 2 хоног болсон. Тэгээ жолоочтойгоо бит хоёр шин өдөр шөнөгүй ерөөсөө олон хүмүүс үлдээсэн байгаа учраас бас яаралтай янзлаад явахгүй бол болохгүй. Одоо мөс дайрхны авиралт маань оройтлоо гэд. Тэгээд ерөөсөө тэр фургон эвдрээд увсын төв дээр бит хоёр ингээд 2 хоноод нөгөө хэд маань болохоор увсын яг захад нэг 2 хонож байгаа хгүй. Тэгээд бид энд яг машин тэргээ янзалчаад амар яарал. Тэгээ ашгүй машин тэргээ янзлал дуусаад яг дуусаад хурж ирээд нөгөө хэдийг авсан. Ирээд бас тэгээ мөс дайрхныхаа зүг хөдөлж явах явцад бол хоёр шүн унтаагүй нөгөө машин янзалсан байсан учраас бас амар их ядралтыг авцсан байсан. За, мөс оргил дээрээ бид нар ирээд ирсэн даруйдаа ер нь нотгоо байгуулчаад шууд дайлтаа эхлүүлсэн. Өдөр base camp дээр бид хэд өдөр 12-т очиод тэгээд авиралтаа 2 2 өнгөрөөж эхлүүлсэн. Бас өндөр ууланд анх удаа өдөр өдөр авиралтаа эхэлж явсан, айгүй өөр байсан. За, нийт долоолаа Хархираа нурууны ноён оргил, мөс оргил руу авиралт хийхээр эхлэх гэж байна. Орон нутгийн цагаар 2 цаг болж байна. Талдаа 9 км ойролцоогоор алхана. За, тэгээ буцаж ирэх зам болохоор орой шөнө ирэх учраас тухны гэрлүүдээ бүгд аваад, запас батарейтайгаа аваад, за, тэгээ бусдаар гайг баха. Хонох бэлтгэл энэ төр юм авах уу, яах вэ? Юмыг яаж Одоо байлцаар хагаад орж ирж ш. Зодтолцоор хагаад. За, тэгээ явцгаах уу? За, let's go. Мөс тайрхны дайралтыг бол ерөнхийдөө бас өмнөх өндөр уулынхаа авиралтандаа ашигладаг шиг л бүх багаж хэрэгсэл бүх юмнуудаа бэлдэж авсан. Хувцас сэрэллээ бас бэлдсэн. Тэгээд мөс тайрхан болохоор бас өөрөө өөрийн гэсэн их онцлогтой, нэлээд бас алхуулдаг, том том даваа гүвээ их давдаг. Тэгээд уулынхаа бэлт хөрхийнхээ алданд ер нь мөх цас руугаа ордог хайрхан санагдсан. Дундуура бас мөсөн голтоон байлээ. Тэр нь бол бүр амар гоё юм бэлээ. Дээгүүр нь тэгэж болохоо тэгээ ингээд яг мөсөн голынх нь нэг юм хэсэг гараа гол нь яг ингээ урсаад гараад ирсэн. Тэгээ тэр мөрөн дээр нь ингээд харайгаад явах бол бас амар сонирхолтой байсан. Тэгээ харагдцын хувьд ч гэсэн амар гоё тийм юм харагдсан юм бэлээ. Тэр гол надад бол үнэхээр тийм өмнө нь тийм харж үзэж байгаагүй тийм мэдрэмж төрүүлсэн тийм гол байсан. Өнгө нь амар үнэхээр тийм үзэсгэлэнтэй тийм. Одоо ном ногоон гэхүүдээ тийм маш гоё голын дээгүүр гараад тэгээс хайрхан луугаа явсан байгаа. Тэгэл нэг том хөндийгөө уруудаж ороод цаашаа өксөж гараад явсараа магаад яг оргил дээр нэг нар бас шингэн өнгөрхөн 8 өнгөрөөл яг оргилцсан. Ос руу ороод би тэд шууд нэг ос болоод явсан. Тэгээ миний ард болохоор жаргалаах урталд дээгэгч явж исэн. Миний хувьд бол бүр сүүлийн оргил байсан. А хүн болгоны хувьд ч гэсэн бүгд мэдээ сүүлийн оргил. Тэр оргил дээр би бол яг үннийг хэлэхэд өксөж явж байхдаа бол бүр үнэхээр ядарсан, бүр үнэхээр надаас бүр гарах тийм тэнхэл байхгүй, ямар нэгэн тийм тэ бүр ингээд өөрөө өөрөөс гарах сэтгэл зүйч байхгүй, бүр ямар хол юм бэ гэж надад яг тийм зүйл бодогдчихсэн. Тэгээд яг урдаа алхажсэн орсныхоо хүнд бол амар баярлж явдаг. Намайг амар гоё ингэж дигнэж дэмжээд тэ дэмжээд татаад бас нэг тодорхой хэмжээний бас нэг ингээд яг намайг ингээд авирлт хийхэд бол нэлээ ингэж гоё дэмжиж явсан. Тэгээд дүүдээ бас маш их баярлдаг. Ингээд нийл хөл мөл даагдахгүй амар ядраад тэгээд тэгсэн чинь дээгэгч миний яг урд явжсан ахгүй тэгснээл ядраад ээ нөө зогсъё гэж хэлдэг. Тэгээд тэгсэн чинь би бүр дотроо ваа тэгээл та тэгээл та ямар гоё юм бэ, би бас ядраад байна гэж бодож ирсэн. Тэгээд тэгсэн чинь юу урдаас болроогч хөө юу яах гээд байна, нар жаргах гээд байна, хэдүүлээ нар жаргахаас өмнө гарах хэрэгтэй, тэгэхээр дээги чи хичээгээрээ хурдан орой гэж тэгсэн. Тэгээд сүүлийн оргил байсан болохоор ч юм уу миний хувьд бол нэг сүүлийн тэмээний ачаа үн гэдэг шиг нэлийн тийм ядраад исэн алхалт гэсэн. Уг нь бол өмнө нь 1-2 хоног бол амар амарсан бохгүй. Тэгсэн чинь зүгээр ингээ яг огцон мөксүр дээр бол нэлээ их ядралттай байгаадсан. Тэгээд дээгийг чиг амрьяал гэж хурдан хэлээсэй гэж бодсон. Миний энд ороод явчих, би жоохон дороо нэмсгий. Араас ирээ. Миний дороо нэмсгэж яваад араас чинь гүч. Оройн 8:30-д бид нар оргил дээр гарсан. Оргил руу гарах явцдаа би бас маш их ядарч байсан. Тэгээд багийнхныхаа хүчээр багийнхныхаа ачаар дээшээ оргил дээр гарсан. Тэгээд оргил дээр гараад эргэн тойрон түргэний нуруу урагшаага хархираа нуруу маш сайхан харагдчихсан. За хархираа нурууны ноён өргөл мөс дээр амжилттай гарч ирлээ. За. Live гэдэг юм уу? Live. Тэгээ мөс тайхан дээрээс бол уулс бас их гоё харагдчихсан. Хархираа нуруу түргэний уулс их гоё харагдчихсан. Олон нуурын хөндий бас их үзэсгэлэнтэй харагдчихсан. Тэгээ мөс тайхны авиралтыг бидэд амжилттай гүйцэтгээд тэгээ мөс тайхан дээрээ тухайн орчин байгалийнхаа бүх үзэмжүүдийг үзээ зургуудаа авахуулаад тэгээ мөс тайхнаасаа буу холоод буцаад олсондоо ороод буцаад явцгаасан. Тэгээ бас үнэхээр үзэсгэлэнтэй тэр олон нуурын хөндий тэгж харагдаг. Тэгээ гараад ирсэн чинь манай хоёр адмирал энэ цас нь нэлээд багассан байна гэд тэгжээс уул нэм байгаагүй гэд. Тэр нь уул болгон дээр ингээ гарахад манай хоёр тэгээд өгдөөсөн цас айгүй бага байна, цас багассан байна. Энэ үнэхээр багасаад байна гэх. Тэгээд би тэгээд дотроо тухайн үед тэгж бодчихсон. Бөөх энэ хоёр бас олон ингээл байн уулаар явж ирсэн энэ цасын бас ингээл ажиллаад байж байгаа. Бас нэг талаараа бас их азтай ингээд ийм үзэсгэлэнтэй багт нэрээд бас харсан бас их гоё өөр их азтай гэж бодсон. Тэгээд яалтчгүй одоо дулаарлаас болоод мөгцтэй харихнууд маань болоод манай хоёр адмиралын дүгнж ирж байгаа бидний нэг анхны сэтгэлээс бол ингээд яалтчгүй ингээд цас нь үнэхээр багасч байгаа юм байна. Тэр тал нь болц жоохон эмзэг тусч байсан. Буцах үйл явдал маань болохоор айгу мундаг байсан. Яг тухайн үеийн нөгөө халалтуудаа авцсан хүмүүсийн нөгөө сэтгэл зүй бүр амар гоё болцсон. Өсөн сайхан хайрхнаа бараалгацсан. Сүүлийн гэдэг утгаараа хүн болгон амар тэгж нэгт алхаж байсан. Тэгээ ер нь буцах зам бол амар хурдан байсан. Бид нар оргилдчоод мэдээж бас орой болсон ч гэсэн ерөөсөө л орой нэг шүн 2 моёр гэж хахад эргээд камп дээр хүрээд ирсэн. Тэгсэн чинь манай жолооч маань амар хөөрхөн хорхог морхог хийцэн, бид эдийг хүлээгээ сууж исэн. Тэгэл бууж ир сайхан хоолцоогоо идэж угаал амраал. Тэгэл маргааш нь нутгийн зүг, гэрийн зүг хөдөлсөн. Тэгэл хөдлөө явж исэн чинь бас л машин маань жоохон эвдрээд янз бүр засцаараа магаад өдөр явсараа магаад ирээд замдаа 10 хангайн нэг суман дээр хоноод тэгэл хотод ирсэн дээ. Тэгээ ерөнхийдөө аялал маань нэг 30 31 хоног үргэлжилсэн байгаа. Бид эдээ аялал авиралт маань. Алтан Эрвээсийн аялал маань өөрөө тэр чигтээ маш тийм том одоо дурсамж, том туршлага, алхалтын ч бай, авиралтын ч бай, баг хамтаалын том туршлага болж үлдсэн. Тэгээд маш богино хугацаанд явсан гол нь. Бид нар нэг жоохон техникийн цаат шуурганыг эс тооцвол баг нэг уулын дунджаар 2 хоног зарцуулж ирсэн. Ерөөсөө 24 цаг алхаад 24 цагт машинд амраад ер нь тэгэж явсан. Тэгээд бас үнэхээр богино хугацаанд шахуу, тэгээд ийм уран болор шиг, бабуко шиг ийм хүмүүс байсан болохоор ингэж явж чадсан байх гэж дүгнж байгаа. Би бас эхлээд бүртгүүлчихэд за яаж явнаа, нэрээ чадах болоо гэж бодож байсан ч гэсэн яваад ирснийхаа дараа бүр хамгийн гоё цаг хугацааны нэг маань байсан. Явж ирсэн дээ үнэхээр баяртай байсан. Тэгээ гоё найзуудтай болсон дээ үнэхээр баяртай байгаа. Тэгээд нэр нь бол тэгэл энэ аялал авиралт одоо энэ цаг хугацаанд яг ингээл мэдрээд зорилгоо биелүүлээд аяны богц дүүрэн дурсамжтай гэртээ ирж байгаа нь хамгийн гоё мэдрэмж, хамгийн гоё байдаг. Бүх зүйл маань амар гоё байсан. Хэдий бид нэр саад бэрхшээлтэй ямарваа нэг зүйлтэй учирсан ч гэсэн бид нар багаараа тий бүгдээрээ нэгэн сэтгэлтэй, нэгэн зорилготой, нэгэн хий бүтээ ийм зүйлүүдээр, тэгээ нөгөө явж байгаа хүмүүс маань асар их өндөр туршлагатай, нэг нэгээ аваа явчих чадвартай тийм улсууд маш их байсан учраас бид нар багаараа энэ Алтан Эрвээсийн 10 сайхан хайрхныг амжилттай оргил дуусгасан. Тэгээ тэр оргилыг ингээд дуусгах тий бас ингээд хамт байсан багийнхаа бүх залуучуудад, тий ахалж исэн хоёр найздаа цаашдынх нь амьдрал, тий ирээдүйд нь тий маш сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд ганцаараа бол энийг бол хэзээ ч чадахгүй. Тийм болохоор та нартайгаа би энэ бүх дурсамж, энэ бүх гоё бүх зүйлийг ингээд хуваалцсандаа баярлалаа шүү. Бидний 31 хоногийн турш Монгол орныхоо хамгийн сүр жавхлант 10 оргилд амжилттай авирч Алтан Эрвээс хэмээх цолны болцол хангасан аялал ийнхүү өндөрлөж байна. 10 өөр оргил, 10 өөр сорилт, 10 мартагдшгүй дурсамж багаараа бүтээж чадлаа. Өндөр уулын авиралт гэдэг бол хүн өөрийн хүч чадал, тэсвэр тэвчээр, айдас түгшүүрийн хязгаараа эвдэж, өөрийн дотоод мөн чанараа таньж сүмсээ баярлуулах аялал юм. Өндөр уулын авиралт гэдэг бол зөвхөн уулын дурсамж бус, нөхөрлөлийн хүч, итгэл үнэмшлийн үнэ цэнийг харуулсан нандин түүх юм. Эр зориг эв нэгдлээрээ уусыг хамт давсан багийн бүх гишүүддээ талархал илэрхийлье. Бидний энэхүү аялал дараа гарах уулчдад урам зоригийн нэгэн гэрэл болж, хүслийг бадрааж хүч нэмнэ гэдэгт итгэлтэй байна.